Монголчуудын Эмгэл радио таны мөр хөрлөгөн дээр сугаа тарвалан сонсож бай эрхэм таны өнөөдөр ямар амгалан дахиалтхэ. За 7 өнөө бүрийн даваагаас баасан аргагийн цаг мөчөд радиогийн 3 дугаар студиэс хөгжилтөө хөнгөн байцгаах сураатаар яна нэвтрүүлэг маань эрхэм сонсор танд шууд төрдөг. Яг одоо Улаанбаатарт 17 цаг 12 минут болсон. Өнөөдөр 2024 оны 6 дугаар сарын 10-ны даваа гаргийн яна нэвтрүүлэг эхэлж байна. Ийм хүмүүс хөгжилтөө Студид хөтлөгч Номой Хаш Мөөг гэрлээ за найруулагчаар ундрах байна, Чимба байна, Төвшөө байна. Гэрээ най бутар байна. За нэвтрүүлгийн хамтран ярилцагчаар агентийн бизнесийн чанартай оршны бүрдэл өрөөтэй Remax Platin Broker Office за мөн цэвэршилтийн үеиг Миносанта амар тайвнаар даван туулын Миносан хамтран ажиллаж байна. Баярлалаа. За өнөөдөр бид бүхний хамттай ярилцах сэдвэн байна. Урилгахгүй зочин гэдэс дээр ярилцсан. За таны төрөл өдрөөр заяо. За. Найц чинь энэ манай найз юм байгаамаа гэх нэг юм шал танихгүй хүн дагуулад ирвэл яах вэ? Нэг өлбөш юм уу? Мөг шиг өлбөш юм дагуулад. Бидтэй болвол юу нээлттэй. Гүү тэгэд гүү эвгүүштэй тэгээ ямар чи бэлэггүй бол ёо би чамайг танихгүй гэж болохгүй шүү дээ. Хэцүү шүү дээ. Шууд бэлгийг хаана байгаа гэж асуу. Надад бол миний төрөл өдрөөр ийм юм тохиолдож байсан. Бэлэггүй тэгэл үл өлбийгөө. Тэгээ үүрээд ирчин. Манай найз дүү бас мана найз байгаамаа гэд нэг хүүхэн дагуулаад ирсэн тэгснэ. Яг дундаа нэг торт ярьсан л ирсэн л дээ. Тортныхоо мөнгөийг хамт гаргасан чи бид. Йой. А юу гол нь бэлэггүй гэж болохгүй юм шүү дээ, тий? Гэ би тийм юм яриагүй шүү. Номол би бол тийм юм ярьсан. Тийм үү? Би тийм юм яриагүй шүү. Хүний төрсөн өдөрт ирж ич бэлэггүй яриад хэвтэй яа тийм биз дээ. А тэгвэл би танд чиний төрсөн өдөрт очихгүй юм байна. Та бэлэггүй ирнэ гэж байхгүй ах уу аха. Гэхдээ надаа бол яг ингэдэг Би бол одоо тэн тэгтээ дэргүй ингээд юм олон хүн байгаа учраас тэг нэг тоогоогүй тэгэл өнгөрсөн. Тэгтэл та мартаагүй. Тэрхгүй. Тэр хүний өмнөөс ингээд ботхоор ах танихгүй хүний төлөвлөлт дээр ингээд чамаг айгүй баярлна гэж бодож очиж байгаа баха. Йоо. Манай гэрлэ айгүй баярлах байх гэж удаад хүн дагуулад ирж байгаа биз. Яа, нэхгүй гэрлэ ихчгээл очиж нөгөө таард гарлуун харангуута. За зүгээр хараа би тийм юм тгий үгээд ах чи. Номосоо бэлэг мэлэг ярьсан шүү. Би ер нь тийм яриагүй юм биш. А дундааны тарттай юм уу? Гэхдээ яриадс нь би тгийч ойлголоо. Дундаа нэг тарттай ирсэн. Хоёр хүн дундаа нэг тарттай ирсэн тий. Номосоо чи голоо цохио төрсөн өдрөөс хийхгүй шүү дээ. Яаж тийм хийж үтсэн юм шиг. Гүнээр чи яагаад 7 жил болсон бэ? Голоо зохиод хийж яах чинь хоос өгөрөө тэрэл хараа уурлд юм байгаас тээ. Бөө юм бол чинь ганц төрөлөөрөө хийсэн чинь чи шал танихгүй хүн бэ? Уурлд чинь яаж гаргах юм? Харин яаж гаргах юм? Тэгээд яаж илэрхийлэх юм тэрийгэ? Яах юм? Би шууд хөө гаргаж чи бол чадахгүй. Чадахгүй. Гэхдээ хөө бэлэг авна шүү. Хинэ. Хаата гацсан бай чи. Ямар хэймэр юм бэ? Йоо йоо. Тэр уурлахгүй, хөөхгүй. Тэгэл ингэж хэлж байгаа юм чи. Бас сэтгэлээрээ. Үчиж яац? Йоо ч. Юу ди юм. Гаж гарвал тэгдэж тээ. Чи чиг яасан муха олчих вэ чам. Түр юм бо юм бай тэ чи тоо. Коч түрний бо юм бай тэ чи тоо. Хом юм бурхам юм хүмүүс нэмэн цэцгэ. Нэр мэд төрсөд нэр дээ бас тийм юм явдал болж исэн болж исэн. Тэг дагуулад ирдгээ. Тэг би одоо байх хэстэй юм болд гэж л одоо би тэгт нэг хэмжигдэв шүү дээ бас. Гой гой хүн байвал тэ. Тий бэлгтэй үсч бэлх хэрэггүй. Чи өөрөө бэлэг аа. Бара тийгээд байгаа юм шиг. Нэр. А чи бэлгийн юм уу те? Тэгэд сая юу энэ жилийн төрсөн өдөр дээр би асуул нэг хүү ирсэн ирээгүй л дээ. Тэдний ирэхгүй байх шалтгаан тэр л болсон баг. Надаас намайг үрсэн чи ингэж асуусан байхгүй юу? Би найз охинтойгоо яваад очичихо гэдгсэн байхгүй юу? Тэр нь би гүйгөө одоо зүгээрштэй дээ найз охин чи ингээд шал танихгүй хүмүүстээр очиход зүгээр гэвэл хамаагүй шүү дээ. Надад бол хамаагүйгээ би тэгсэн уулна. Тэгсэн чин за би очиноо гэдэг тэгжээсэн. Тэгээд өрөө ч ирээгүй найз охин очиж тавуулж ирээгүй шүү дээ. Шал танихгүй гэдэг нь уулан тий шал бэлэггүй юм аа. Би тонтаны тагтаа үрээд ирвээ. Асуух хэрэгтэй юм байна. Бидний унаж өгч юм гэдэг нь шүү. Тэр хүн угаасаа дуучин юм бохгүй юу? Тэгэд өөрөө л ирүүл дуулж л өглөөсэн л да. Тийм тэгээд тэр нь билэг л байна. Надад бол тэр найз охин болохоор хамаагүй. Би тус юм авчирч өгөх гэдэг юм уу? Угаасаа л тийштэй дуучин хүн чинь хурж ирэл дуулаа л өгч тээ тэр чинь билэг шүү дээ хаа. Гэрлээ бол гой хөөд юм байна дүү. Шал таних гоц зүгээр юм. Ирхээс нөмөнөө. Өгөөгүй. Түрүүд
нэг шууд тэгжэл хөөе. Дараа хэлж удаа. Ер нь чи ч гэсэн тэгж хөөе заяа. Билэхгүй шал тэлэхгүй хүмүүстээ зүгээр юу та. Гүү би бас нэг өнгөрсөн жилийн төрсөн өдрөөр өнгөрсөн жилийн төрсөн өдрөөр бас нэг залуу бас найз өгнөө дагуулад ирсэн. Тэгээ тэр найз өгнөө үгүй баха. Хамгийн гол нь ингээ харж байгаа зү. Тэр найз өгнөний тэнд нэг ширхэгч хүн танихгүй. Тэр хүн нь охин нь ч гэсэн жоохон охин. Тэнд байгаа хүмүүсээс нэг ч хүн танихгүй. Тэгээд аль алинд нь тухгүй байгаа байхгүй ингээд тэр хүнтэй хинч юу ч ярихгүй. Тэгээд тэр охин нь бас ингээ хөөрхөн амьд гүлтэйж ингээ сууж байгаа л тэгээл явсан штеп. Яах гэж ирсэн. Би яаж мэдхийн тэгээд би явар агсан биш. Яах гэж ирсэн. Гэхдээ тийм юм бол арид тухтай байд. Оо идээс авах. Олон үнтэй юм яахгүй яа. Та мэдчих яасан сайхан юм. Тэгээгүй. Танд эсэргээрээ заяа. Танд танихгүй хүмүүсийн дунд орж баярлж үдсэн юм уу тэгвэл. Гэхдээ харин тий тэгэл идэл идэх байхгүй. Би бол орсон. Би бол орсон. Ингээд цосоо цайг идчихдээ юм билээ ингээд. Тэгээ нэг хүмүүст ярихгүй юм чи тий. Эл идэл хэс ингээд. Би бол чи юунд явсан тийм? Юунд явсан? Юунд явсан юм бэ? Би тийм юм дорсон. Бас яг ингээд хүн дагаад очсон юм уу? Би бас яг дайшаа дагаад. Гого тэр биш ээ тэр юу төсөө тэр биш. Аха. Зүгээр нэг баяр тэмдэглэжсэн чинь удахгүй орцсон байхгүй юу? Тэг баяр тэмдэглэж байгаа чи бас бэлэггүй юу? Баяраар ямар бэлэг өгөх юм бэ? Би найзтайгаа уулзсан чи манай найз бүтэ хоёр цаг хоцорж ирээд бараг үйл ажиллагаа дуусчихад ирж байгаа хэрэг үү? А за. Амар их хитсэн шүү дээ. Эсвэлтэй ингээд нөгөө ингээд юм ярих ярихгүй нэр тэгэд зүгэл идэл хитэн хэлээ гэх. Идэдэй үйл ингээд цаг яваад байгаа хэрэг үү? Йоо. Би нэр тэгэж хитсэн дээ. Бүх хоол энэ идсэн дээ. Би бол шууд түнтэй танилцсан ш. Надаа хамгийн сайн байна уу? Намайг хашигддаг ээ. Би уулын заяо. Хашаахтай, анжгаатай, мигатай. Ингээд бид дөрвөл явж байгаа хэрэг үү? За. Тэгээ энэ дөрөв чинь хашаах угаасаа та нар анзаардаг бол олон хөлийн газар очихоор шал өөр юм болчтой штий. Зүгээр л шууд ингээд наваа мамаг ингээд огт танихгүй юм шиг л ингээд хаяа явчихын заяо. Тэгээ тэнд очиод ширээ ширээн дээр очиод хүмүүстэй ингээд сайн уу маань үгүй ширээ ширээ очиод идэл уугаал яваад байна заяо. Өөрийгөө борлуулаад анжгаа болохоор яг тэр салбарын хүн ухраас угаасаа бид дөрөв киноны нээлтэн дээр очих байхгүй юу? Тэгээ тэр нөгөө дараагийнх нь нөгөө нэг хүлээ авалт өгдөг штий. За тий болж байгаа заяо. Мартахгүй ахаа. Би тэнд амар ганцаарцаа. Тэнгүүд мигаас киноны юм ухраас манай дээд доо төгсөлтийн хүмүүсд яасан яасан ч кино нэг тим хүмүүстэй ингээд таарат ингээд бас яваад өчч байгаа заяо. Тэгээ анжгаач угаасаа тэр салбарын хүмүүс бас тэгээ явчих чаан заяо. Би ч гэсэн тэд салбарын. За би шинхэн ганцаархна ингээд үлдсэн заяо. Тэгээ тэнд ингээд бас надад би ингээд таних мань хүн ч байхгүй заяо. Тэгээд ингээд тэнийг юм шиг ингээд зогсож байгаа тэгээ би явсан шүү дээ. Та тэгээ идэхгүй яасан. Би идэхгүй шүү дээ угаасаа. Юм идэж уухаа лээ. Идэх зүйлийн хүн биш. Хараа юм идэж уухаар ингээд хөндлөнгөөс ганцаараад ганцаардаад байгаа ч юм идэж байгаа үнийг харахаар айгуу тухтаа харагдах. Өчиг тэгээд надад хэлэхгүй яасан. Яах юм бэ тань таны ардаас ямар дагаа ширээ ширээсээ явах юм уу? Хашаа тава бити өрхөлтөө гэж бодох юм уу? Албар ашиг хичээхгүйсэн би. Баг угаач ээ. Ачаад ингээд хөдлөө даалгатаа. Энэ тийш юу ёстой вэ? Баг уултаа тий. Тэгэл дагаал яваа. Тэгэл нөгөө хүмүүсийн хараад би харж яваамаа. Тэгэл ашиг хог болно тий. Тий баг идэх тий. Тэгээ энэ хоёртөө би бас нөгөө нэг тийм 70-80 оныхны дисконд очсон байхгүй юу? Баас намаг аял хоёр тийшээ баага хүүхнүүдээр хүүхнүүдийн ширээсээ л бас алгуулчихсан. Тэг чи хаашаа ханжгаа хоёр очсон уу? Би тэгэл бас тэнийг анга ганцаар төлхий урагч юм дий. Хаач төлчөд ингээл яваад өгдөг. За Улаанбаатар хотод 17 цаг 20 минут болсон. Манай найрлаг санд асуулга оруулсан байна. Таныг найц чинь шал танихгүй хүний баярлуу дагуулж явах гэдэвэл та яах вэ? Хандаа очиод ирэх гэдэг нь шүү дээ. Аад нь намайг баярын эзэн өөрөөл өрэг бол очихгүй. Бэд нь хамаагүй ч дээ яваал очиж гэнэ. Вэд нь тухайн үеийнхээ байдлаас болно. Гэд нь очихгүй ямар архичсан байгаа шүү гинэ. За манайха саал асуулганд эцэгтэй оролцороо нэвтрүүлгийн хамтран ярилцагчаар Цэвэршилтийн үеийг Миннесота амар тавнаар даван туулын Миннесон хамтарч байна. Мөнгө ярээрээ. Мөнгө ярээ. Миннесон. Мөнгө. Латин Америк хүүхнүүд эцээ хойно айгу 60 наснда цэвэршдэг гинэ. Их бахаа. Тэр халуун тустай хүмүүс тийм тийм. Цусандаа байгаа мó. Оо цусандаа. Тэгтэл манай охтууд 35-аас эхлээд ихтийнх нь шин тэмдэгт илэрдэг гэж байна. За наа чи хаанаас уншсан та? Энэ босол ич биччихсэн. Тий. Тэр өртөл цавур бүр ингээд 35-наас нь илэрч эхэлдэг гэж. За ер нь энэ ийм юм байгаамаа. Аа, цэвэршилт гэхэд та хоёр одоо ингээд та энэ хоёр төрөнг ингээд бит хоёр ийм юм ярих юм уу гэж юм агаад байгаа байхгүй юу? Энэ бол зүгээр л хүний амьдралын нэг мөчлөг шүү дээ. Гүтгэл ярьж байгаа. Юунд нь санаа зовд. Ичээд байгаа юм уу?
мөгий аюу дуртай ичгүй. Одоо энэ чинь нөгөө нэг анх менструас ирэхэд ингээд үндгээс боловсруулж эхлэдэг штэ тий. А зэвшил гэдэг бол үндгээс боловсруулж дуусч जैन тийм үү? Одоо байхгүй болчих. Ирэхэд ингээд цөөрч идэг. Ер нь бол хүн амьдралынхаа туршид 200-аас 400 үндгээс боловсруулдаг эмэгтэй хүн. Тэгээд тэр нь тэр үед зогсож гинэл гэсэн. Бас нэг л амьдралын нэг мөчлөг. Цэвэршилтийн ихэнх үе гэж нэг үе байна. Цэвэршилтийн үе гэж нэг үе байна. Цэвэршилтийн дараах үе гэж үе байна. Даван тулнаа. Тэгээ туулаад явчих. Тэгээд энэ нөгөө нэг завьуранд энэ имийг ухах юм тий. Тэгээд би цэвэршилтийг ингэж сонсч байсан. Одоо ингэ нөгөө цэвэрсэн, одоо ингэ минийх дууссан гэж имэгчээд одоо бидний ээж нар ярьдээ штэ тий. Гэтэл дуустгүй гинэ. Ерхэд ингэ цэвэршилтийг ингэ цэвэрсээр л байдаг гинэ ингэ одоо юу гэдэм дээ. Төгсөл хүртлээ цэвэрсээр байдаг гинэ. Тэнгүү тэрийг тэрнээр нь харин одоо ингэ эмгтээчүүдийн ямар нэг бэлтмэл одоо нөгөө нэг яг одоо тэрийгэ ингэ дэмжсэн бүтээгдэхүүн ч юм уу тэгж хэрэглэх уг нь аль ёстой гэж хэлээ. Ууг нь. Чаанаас сонсөө. Энэ менасангаас. Яг надад энэ төгсөлийн эмч надад ярьж өгчсэн байхгүй юу? За дэлэр юу яа энэ эмийг эштэй те цэвэршилтийн тэр урдэл зовёрт те одоо тэр яг цэвэршилтийн ихэнх үе гэж яриад штэй те. За нэг ширхгээр өдөрт 2 удаа 18 сар 18 сар уух нь. За цэвэршилтийн эд үед болохоор яг цэвэршилтийн үед болохоор 2 ширхгээр өдөрт 2 удаа 2 жилийн турш уух. За мөгий сайн тогтож явуул. За тэгэхээр та өөр дөр барьлах бүх имээс ангаас эмчийн жоргоор худалдаа авах боломжтой байгаа шүү. За илүү дэлгэрэнгүй мэдээллийн албан ёсных нэмж төлөөлөгчнараас 8883985 8893999 96 гэдэг дугаараас аваарай. Тэгээд ер нь бол бүх имийн сангуудаар борлуулагдаж байгаа. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Зөвшөлтийн үеиг Минасанта амар 50-аар даван туулъя. Минасан хамтран ажиллаж байна. Би нэг гоё юм олж авлаа. Одоо би энэс биш ганцаар ямар ч хүлэн авалт нь санаа зовлтгүй очино. Аха. Тэгэл эмхтэй юм байвал хоёлаа зөвшөлтийн тухай ярих уу? Тэний хогвь. Эрдэнэний мөч. Үгүй ээ, надад ямар гоё ойлгуулсан. Ич байхгүй. Ярих болохгүй л нэрэ тэгнэ. Хоёлаа зөвшөлтийн тухай ярих уу? За өнөөдөр бид үхэн хамтдаа урилгахгүй зүшгэрээс дээр ярилцгаа. За тэгвэл яаштэ. Одоо тэгвэл ингэвэл яг хуримчин боллоо. За. Яг хуримдаа ингээд ангийнхандаа ингээд өрчж байгаа юм заа яа. Тэнгүүд мэдээч тэр анги дотор ч нэг танд таалагдахгүй хүн байдаг л байсан байж тарааш тий. Тоо хоёр ингээд баян хэрэлдэгч байсан юм уу тий. Нэг зэвүүн хөт байдаг штэ ангид. Тэрийгэ яаж урихгүй үлдээх үү? Тэр мө зэвүүн чи зөв зөвгөр инегэл үлддэг штэ. Юуч болоогүй юм шиг. Чи ухаараа тэр чин зөв зөвгөр инегэл үлддэг. А чир ч юм уу? Йой. Йой. Тэг ид ширээлүүдэр тороод хондог үргэ явдаг тий. Аха. Тэгэн гот нь ингэ алгасан авчихгүй. Йой. Йой. Би л авдаг ингэдэж штэ. Одоо нөгөө ангийнхан ангийнхан хүү яви мови гэд тэгдэг гисэн. Тэнгүүд нөгөөтг нь намайг өрээгүй штэ гэд тэгдэг гисэн. Тэгээд надаас асуудаг байхгүй. Цэрийг ягаад өрээгүй юм гэхээр би юу гэсэн үг юм бэ? Би ингээд дунд нь нээлттэйл зарлсан штэ. Тэгээл ирэх нь ирээд гэдэг. Өрээгүй болгаа. Аа тэгдэг юм байна. Ирэх нь ирээд тэгээд ирэхгүй нь ирэхгүй л юмстэ. Аа надад тэгж их үлдээсэн. Йой. За хутлаа яриад агараа. Би таны юун дээр үлдээсэн. Ер нь одоо зүгээр ойлгочмоор юм бэ те. Манайхаа ирээд үл Ороо тэрэгтэй давчмаа. Хизээ ингэж асуусан. Амандаха ирээрээ. Эцэггүй л кинжтэй ирэх гэсэн үг юм. Нэр мондох мандад ирээрээ. Йоо, хэзээс явж байгаа дараа хэсэг бид. Я карныг яах вэ? Ирээрээ. Тэгээд хайших заяа аха. Тэгээд угаасаа яг хийсэн үү? Хийсэн, дунд нь хийсэн үү? Нэгтээ зарлсан уу? Зарлсан. Тийм биз дээ. Би арааж байгаа хэлчихсэн шүү дээ. Зарлсан. Мандах мандах дээ. Хийсэн үү? Хийсэн үү? Йоо. Йоо. Энэ кодер ярьдаг хүмүүсийн кодыг ойлгож сурах юм. Йоо. Тэгэл болоо штэ. Тэгэл болоо. Тэгэл болоо. Гад зөвхөн хүнд яг бичлээ хэлчихэ, тэ? Тэгээ. Манай гэж Японд очихоор илдэг гэсэн тийм шоу дээ гэл тийм нөгөөдөл нь за бодч үзье. Яг юу гэсэн яг харсан юм. Бодч үзье гэдэг нь зүгээр л очихгүй гэсэн үг юм шүү. Японоор бол. Тийм яг харсан. Бодод тусцсан уу? Йоо. Хурдан шидэжтэй хурдан болгоч. Тэгэл соёлтойгоор хэлж идэг байхгүй. Тэгэд өөр одоо яах юм? За хашаах яах юм? Тэгэд
дургу үнэ тэгээд урмааргүй байдаг тэмүү тэр чинь яг анг хамт олон болчиход штэ та ажлынагаа өрсөн чинь дунд нь авичмаргүй юм байна штэ тий яах вэ дунд л хэдий а миний арга хэрэгтэй юм яаж та хэлчнэ тэрийг алгасчараа гэд найзаараа а шууд уу би бол бүр ингэ жихэнд нь хилээд алгасаал жихэнд нь би бол одоо ингэ дөрүлж суужаад хой жихэнд хилээл талхаа гэж зүв зүв суув Та хором сая юу ярьсан бэ гэхээр тий. Юу ч яриагүй. Йоо тий. Бид хоёр тий бас юу гэдэлд орох юм бэ тий. Хашаах өөр хэнд өрөвтчлөө бүр. Йоо. Яг хэвээ дунд нь манай тэрэрээ. Би шоо тийгээр явуулда. Тийм ч хэлээд хашаа сийхгүй. Би сийхгүй яваад нэр их шүү. Бүр яг цагаасаа дөрвөлээ л очиж. Хара хашахад ингэ дунд нь манай тэрэрээ шиж болохгүй. Нэр их юм яваад очиж. Нэр их тий. Энэ үчиг код бод ойлгохгүй. Яна хүмүүс нэрээ нөгөө нэг миний сая төрсө төрөөр нөгөө зандаа шууд лайв хийсэн. Аюу хүмүүс хашаах ясан хашаах ясан. Би хашаахыг урьсан шүү хүмүүсээ. Тэ хашаах нөгөө нэг өөр бичлэгтэй байсан болохоор 5 сарын яг миний ориг төрсө төрөөр намайг ганцаран гэмэн хоолонд оруулаад бэлгэмэн өгсөн шүү ээ бурхан минь ёо. Үгүй хоолон дээр хийсэн те. Манай дэрээ хашаа. Ёо. Ёо, яшаа хугаса 8-нд бичлэгтэй байна гэд хэлсэн шүү. Ээ, базар байна, ээ, базар байна. Мегагаас асуугаадсан. Мега чи ээлж амралт аваад Тайланд явцсан. Ёо. Жаргаж явсан тэр. Тайландаас ах болоод төрөөд ирнэ. Ах уу ёо. Коо яг болоод төрөөд ирнэ. Чихний утгаараа Мега ах. Нэр яс урд явчихдээ тий. Угасаа хаа 9-ний өглөө ниснэ гэж ясан байхгүй юу? Тэгээ би чинь 8-нд төсөлдөрөө тэмүүлэхэр чи. Тэгээ хоорон юм до хорогдоол яа та нар намаг намаг байхгүй дингэлээ гэж яваад өгсөн шүү дээ. Тэгээ үүрээр нисэж байгаа. Тэгсэн чи одоо маргааш нэрээ маргааш өдөр 2-р 4-р өдөр мегагийн мега ээлж амралтаа авцгаа оронд нь аами чанца хоёр ээлжилж орж ирнэ эртхэн хэлчих гэхгүй бодоос нэхэд өн. Мега яс э мега яс ядрагаад. Тэгээ хэлсэн ч асуунд уу угасаа. Мигэг асуусууны шууд бандна. Асуусууд оо баа. Ахаруул та шүү. Ээ тэгээд асууад байхаар аюу хэцээдэг тий. Гэр бандал шүү. Одоо болтол хаа заяо. Одоо болтол тий. Нин хоёрыг ингээд нэгтгэх 3 дахь 5 дахьд ордог гэдгийг мэддэг юм уу? Эсвэл санаатаагаар тэгээд байд юм уу? Мөөгөө яасан? Номоо яасан? Тэг юм тий. Асуусан болгоно гэж бандаад. Ёй, за Улаанбаатар хотод 17 цаг 30 минут болсон. Нэвтрүүлгийн дэмжээ ажиллагч, за дэмжээ ажиллагчаар тоон таалга. За та хамгийн сүүлийн автомат таалга сонирхож байгаа бол тоон таалга констракшн бүх төрлийн автомат таалга болон өндөр ачааллын хай спид доор автомат таалганда 100% урамшуулал зарлаад байгаа. Таны хүссэн өнг заагур хэлбэр хэмжээгээр олон улсын чанарын стандартад нийцүүлэн гүйцгэж байна. Утсна 7017, 7018, 7017, 7018. За ингээд нэвтрүүлгийн дэмжээ ажиллагч тооны таалгада баярлаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцаж байгаа сэдв урилгахгүй зочин гэдэг сэдвээр ярилцаж байна. За одоо дөрүлээ санал асуулганд хариулъя. Таныг найз чинь шаал танихгүй хүний баярлуу дагуулж явах гэдэгэл та яах вэ? Аад нь намайг баярын эзэн өөрөө л өрөөг бол очихгүй. Би тийм, би тэгнэ. Бэд нь хамаагүй шүү дээ яваал очичихно. Энэ хашаа. Яаж уусаа цэгээстэй. Би очицоо. Бэд нь тухайгаа байдлаас олно гэд нь очихгүй очихгүй ямар аргичхан байгаа ш. Би тухайгаа байдлаас болно л доо. Би гээ. Очихгүй очихгүй. Яг үү. Би чимэг дагуулдаг шүү. Дамнаа хайд очихгүй гэдэг. Агаа одоо тэгтээ ингэдэг байхгүй юу? Ийм зүйл аюух болдог шүү. Би ингээ очихгүй тэлэр ингээ ганцаардаад байдаг. Тэг чамайг хойлоо хандаа явчихъя л да гэд. Тэгээд дагуулж яв. Чи явахгүй юм уу тэгээд? Аим гой зөндөө хоолтой гэсэн юм аа. Нөгөө их нь яв. Чи яагаад? Чи яагаад? Хоо юм байдлаас болдог гараа. Нэр тэгээд. Бүфэ хоолтой штэ намайг гой бүфэ хоолтой. Явь л та намайг амжилт авсан дэр ил та. За за нэг удаа шүү. Тэгээд би бас тахаж явчих дөрмөн даа. Яа.
Одоо ч хэлэл ингээд нэг юм хүмүүстэй янз бүрийн номны нээлт гэдэг юм уу, клубын нээлт гэдэг юм уу те, ийм юмны урилга аюу хэрдэ штэ. Түнх ганцаар очих гэхээр аюу юу гэдэг аахгүй юу? Тэгвэл одоо би хэлчихэна, хамт явж өш үзээ. Хашаа гэдэг нь уусаа танихгүйсэн ч очиод хүмүүстэй танилцал явчих юм байна. Хашаа та ганцаараа дахиад. Ийм байн те. Хашаа нэр нь амаа хаяал явчих юм байна нэрээ. Хайхгүй. Яг үстэй яах вэ? Би яг ингэ чамаас зүгдээд. Тэр дээр яах вэ одоо? Би чиж болох юм уу гэдэг асуулт. Хин ном бол нэр юу яваад юм мэдээл яваад. Би бас хөндлөгөөс нэг хүнийг харсан байхгүй. Танихгүй хүн дэр нэг юм мэдээд ахаар бүр яг ингэ танилцуудынхаа дунд байгаа шиг. Тоохч ингээл юу мэдээл уурасаа. Айн дутаар гэсэн мөлий. Бараг эзэн нь юм шиг тий. Тэгсэн дээр бол ингэ яг ингэ ганцаардаа байгаа хүн чи уцаа ухаал ингэ эвгүй байдаг шүү дээ. Юм мэдээд байгаа хүний хөндлөгөөс харахаар эн хүн газартахгүй байх гэж харагддаг хөөхгүй. Нэрээ тэгж харагдаж илээ. Оооч хүм задлаал хийгээл уугаал. Би ч бас нэг тийм ингээд нэг юм нээлттэй юм шиг мөртлөө тийм хүн бас биш юм байлээ шүү дээ. Тэг би ч ёстой бие барьч тийм байлээ. Тэгээд ёстой эвгүй байдалд орсон амар ганцаарцсан би тэгэхээр нэрээ. Би шууд очиод юу хайцгаанаа. Тэгээд шууд яваал. Харин хашаах тэгдэг байхгүй. Хашаах бол амар гоё ингээд хүн болгонтой ингээд хүү сайн уу гэдэг ингээд явчих тийм байлээ. Айгу гоё. Одоо та хашаахтай явах юм бол яг тэр аргаа хэрэгэлцээ. Хөө ингээд хитрүүлээ луугаа явчихтий. Яа, би одоо нүдээ ихчөө. Нүдээ ч надад загсан ба. Юу ч чадахгүй бол сайн идэж аа. Үгүй арга байхгүй. Тэг чадахгүй аа. Тавган дээр олоод идэтээ. Ганцаараа идэхэр чи шал мангар штэ. За ерөнхийдөө хитэл хамаагүй духтаа байд юм уу? За суралцаж авъя да одоо. Тий, уцаа оролдоо сууж ирсэнс л ари. Уцаа оролдоо сууж ичээ бичээ. Тий, үрдэлтэ харагдахгүй яг харахаар ингээл. Айгу хэцүү харагдав. Хөдлөгөөс харахаар нэр ганцаардаа. Эс хөл ганцаараа гэдэг дугаа хайдаа сууж. За яа. Яг мэдрэл бодоо уу шиг тий. Яг мэдрэл бодоо уу шиг харагдав нэг үү тий. Би дотоо ч хөөг. Йоо. А зүгээр юм цөөхөн тооны танихгүй хүмүүсээр очлоо штэ. Одоо нэг юм цөөхөн тооны. Тэгээ би нэг найз дээр очсон чинь тэнцэн нь би огт танихгүй хүмүүс байгаа бол харин дорнод ороод танилцал тэгэл явчихна. Аа тийм олон хүнтэй үлээ алтан дээр бол аягүй хэцүү юм биш. Олон хүнтэй үлээ бол харин гайвуу штэ. Би нөгөө нэг томоко штэ. Надад уулзъя гэсэн чинь нөх хүлээ алтан дээр нэ чи өрөө дээр хүчээрээ юм итчих гээд авд гэд. Яваад орсон чинь үнгүү хоол байна гэсэн. Үнгүү хоол байна гэсэн. Тэгээ яваад орсон чинь нөгөө Японы элчин сайдынхын тэр нөгөө нэг васаби билээ. Вагю бахны тэр нөгөө нэг юу. Хөөх та тэгэл очонго таныг зүгээр оруулчих жагаа юм уу? Би хүнтэй явж орж байгаа юм чи харин тэр Японд явж орж байгаа юм. Тэгээ гараад тэгээ Вагю махиц гэдэг зүгээр гараад. Амин цог ёсон бол хоёулаа шууд тэгэл хөтцөд ороод явчих. Аа тэгээ яа тийм юм уу? Яг үйлчлж байгаа тий. Хашаа ийм сонир ганцаараа шүү дээ. Би тийч ганцаараа баг юм хийчих жагаа бүгэ үйлдэж та одоо яах юм байгаа. Тийчд би ямар тийш чи тийм газар очих гэж мэдсэн биш. Зүгээр өөр дэг жоохон кофе шопонд уулзах гэж явж исэн байхгүй юу? Бүхэл бүтэн таних итгэсэн сар таньж байгаа хүн таны дуужаач чинь 7 жил ажиллачаад намайг дуусчихгүй сонин шүү дээ. Би ямар тийш очих гэж мэдсэн биш. Тэгээд би урьдлахгүй зорч юм биш юм чинь. Тэгээ өөрөө бас нэг урьдлах. Одоо тэгээд намайг дуудах юм гээд. Тэгээд томхоро миний хүн тагаад очих. Йоо. Намын нөхрөө хүлээлгэж явахгүй даваад тийм. Нөхрөө ч ирсэн. Йоо. Хатаа хүлээж яхаар тий. Бид нэг мэдсэн чинь юм байна голцсон засж байна. Оо энэ амт ботой ич гшиг. Ааха. Йоо ялсан шүү. Юуруу ч гэсэн дааж явахгүй гэдэг найз бай. Юу? Гүү нэр мань цог явъя л гээд. Юуруу вэ? Юуруу чамаа. Болцоод явчихч мань цог явъя. Тэнийг үчи яг яах чинь хоёр. Зүгээр ээ мань чи хайлт цог байл. Болцоо бол айгүй аюултай шүү. Тэ? Мана тэр нөгөө нэг тэр найзаага дагуулж ирсэн дүү гэдэг штеп. Тэр бас тийм гаш тий. Манай ажлын газрынхаа манайхаа угаасаа стресс менежгөө тэгээ амир яа таны амир ажлын ямар гоё юм бэ? Чи би явчихъя л да гэх. Тэгээд энэ заяа бүр амир хийцүү тий. Бүгд одоо алгаахгүй ч тий. Ингээ би үгүй тэгээд тэрий дагуулж явж ямар өвчин толсон биш ажлын газрын юм бол. Намаа бид хоёр бол гайгүй тий. Гэрлэг тэр хүний дагуулаад ирвэл шууд л мега онхоо явж тэгш. А танихгүй зэрэг зүгээр үү те зүгээр үү гэсэн. Бүр юм ч үхгүй. Зүгээр үү те зүгээр үү л гэж. Автос одоо 1-2 л явд нь штэ. Итгэж шиг гарч явах хөдлөж явахгүй бол. Йой.
Одоо харин аваа ашгүй жирэмсэн болсон чи ашгүй тэгээд даггаа болсон мөлий ёо. Би явчихлаа л гэдэг нь ерөөсөн. Тий, тийм хүн байна бай. Дагж авахгүй л гэдэг ерөөсөн. Хаашаа ч хамаагүй тий. Тий, ерөөсөн хаашаа. Хаашаа ч хамаагүй л ямар гоё юм бэ? Би явчихлаа намаа дагуулад явчихач л гэдэг нь заяа. Тэр юу тийм найзуудаа авч явдсан юм уу таид? Гүй гүй гүй. Ой, хэд хоёр авч явдаг л байсан. Аа. Юу руу явах чагаасаа шалтгаалж шүү. Би одоо юу гэж ажлынхан логоо жишээлэл дагуулж явах юм тийм үстэй тийм. Тэр бол ингээд ганцаардаа байгаа бол тэр найз чинь бол асаалттай л юм байх тийм. Тийм тийм. Биш бол 1000 хүн дагуулж явдаг. 1000 хүн дагуулж явдгаа. Ер нь дагуулж явна, дагуулж явна. Яаж исэн дагуулж явах уу? Дагуулаад явчихна. Аа. За сайн нь төгөлдөр ингэнэ солонгосоос хагас санд гэрлээгч намайг өрөөгүүлдэ гэхдээ л би хөвдөө тэмдэглэсэн. Йой. Аа нөө төгөлдрөө. Тий. Яг тэр чамд зүгэрг واخа. Гойгой юм. Бихтэй айгу гайхаад идэв шв бас. Цэгийг бас ягаад идэв шв. Гүй юм чин чамд чичгсэн сайн штэ. Манай бүх эмэгтэй хөдлөгч нарцсан ганцхан мөөгэд л дургу. О тийм үү. Мохогийг ерөөсө баян уулдаг. О тийм үү. Мохогч тэгвэл ай юу нүдтэй үз залуу байд. Йоо сая тэрнээс өмнө гэрлээ зүгээрсэн үхгүй. Сая цэгийг гисэн чил дургуун хүрчлээ. Йоо. Ууса чамд ч гисэн сайн штэ. Ман номоо өтөр хөөрхөн л гээдэд штэ. Тий. Шуналтай тогш шүс. Үе театрт ганцаараа жүжиг үзчихлээ гэнэ. Нэрээ ганцаараа үзэрч үзсэн үү? Үзээгүй. Үзээгүй. А зүгээр шүү дээ. Би бол кино үзэхэд илүү гоё тухтай байдаг шүү дээ. Тийм үү? Галзуу юм уу? Илүү гоё тухтай байдаг. Чи тэгвэл ганцаараа хоол идэж үзсэн юм уу? Юу гэсэн үг юм бэ? Ганцаараа хоол идэх чинь хамгийн гоё шүү дээ. Ганцаараа хоол идэх чинь байдаг шүү дээ. Харин ч илүү тухтай шүү дээ. Тэгээ хөгжим сонс тийм үү эсвэл зүгээр ингэ ганцаараа би үлстэй ганцаараа багцсан байх илүү тухтай байдаг юм аа. Ямар амир юм. Би бол олуулаад хийдсэн чадна ганцаараа хийдсэн чадна. Хоолыг бол яаж хийвэл яаж идэнгэ гэж. Тэг кино ч гэдэг ганцаараа кино үзэх нэр гоё. Янз гоё гэдэг хэрэггүй. Төгжрэл дундхан үлээгээд өсөд ахаарна ганцаараа хоолнд орсоч айгүй эвгүй санагцсан надаа. Их өрөвдмөөрч юм шиг өрөвдөлтөө санагцчих. Өөрөө ганцаараа сур гэж байгаа шүү дээ. Сайн тэр оол гоёг л би яг ганцаараа гоё үзэх байсан чи. Даанч маргааш нь хахсаа тэр гэрлийн төрс өдөртэйгээд 3 өдөр дараалж оройтхгоо тэгээд заацсан. Ядаж нэг их цоцлохгүй бол. Оол боё чи юу лээ? Нэг сонсон. Хойлоо ярьсан билүү? Тэр хаан гарсан. Та хаан үзэж байсан. Аа. Гэ тэр шидээр гарсан юм уу? А гуу зүгээр ингээд өргөнлөгсөөр гарч байгаа хгүй. Чи бүр хуучны кино үү? Тэ хуучны. 2003 он. Осо нэг тийм хуучны кинонууд гаргаад идэв штэ тий. А тийм юм уу? Тий. Би алтай айсан гарч байгаа. Аа. Алтай айсан гаргаж байгаа юм байна. Аа за. Нөгөө Игтэм Жармл орд кино гардаг гэсэн штэ. Тэдний гаргадаг залуучууд гаргасан байхгүй тий. Өө тэр нь өчиж үчиж штэ. Тэ би гацаараа юу авах гэж ирсэн? Үзэх гэж ирсэн. Чи тэгээд надад хэлж ирдэг байна. Тэр их ганцаараа явж үздэг юм. Яг ингэдэг. Тэр одоо ингэ гараад нат хэлэхгүй байсан ингэ тэгээд. Яа. Хоёулаа тэр гайгүй байх чи дарга болох байх гэдэг дагуулад явдаг байсан. Дарга болчих хаяа. Одоо дарга болчихгоо хаяад байх. Энд чи ер нь дунд насны синдром нөлөө жоохон юмтай олцчих, сумтай олцчих мэдэн юм уу та? Үгүй ээ. Хараа та ингэдэг юу яахгүй маа ингэ зиндаага барихгүй ба. Юус зиндаага барихгүй ба. Хүрүүс унчаад ингэ надтай байсаа. Ажилтан байж даргатай гэж үгүй байна. Эм тийг үү заттай. Таны машин сумгаал явчих шүү. Хүмүүс муу ил шүү дээ. Ийм мэдрэл төрөндө ганцаараа дархан гараа шийтчин тий. Яг юмтай энэ яг синдром нь одоо яг эд өргөлдөр явж байгаа. Би бүр хашигтай цуг явахаа санаа зовод тий. Дархан байж хахад барыг хашаа хартан 40 нэгтэй явж ирсэн шүү. Моогий. Йоо. Тэрийг ашигт дуулгаагүй л болсон юм. Йоо. За одоо өдөр одоо 17 цаг 40 минут болсон. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар агентийн бизнесийн чанартай орчны бүрдэл өрөөтэй Remax-ийн Platinum Broker Office хамтран ажиллаж байна. Би агент болт юм билүү гэж бодож байгаа. 2023 онд эдний нэг агент 180 сая төгрөөр орлох шүү. Төгрөөр орлох шүү. Салин гэсэн үг шүү дээ баг. Тийм тийм. Энэ юу энэ офис судга нь өөр өөр юм шүү. Тустаа шүү. Тийм ээ. Тийм энэ нэг бас мэдчих авах шүү дээ. Тийм. Хөдөлгөөний хамтлаараа. Тэгэл одоо хараа үүд хөдлөх бизнес хөл тавих юм бол ингээд агент болол орчих.
Тэгэхээр чин одоо бид нар одоо ямар нэгэн бизнес эхлэхэд заавал нэг юм нэг хөрөнгө байх ёстой шүү дээ. Энэ бол тийм юм байхгүй шүү. Тийм энэ шууд бас агент болчихдгүй юм билэ. А бид л сургалт байгаад тэр агент гэдэг юм одоо цолонд гэсэн үг шүү дээ. Бүгд юм билэ шүү бас. Гэхдээ энэ давуу тал чинь ажлынхаа хажуугаар уунаал хийж өөригөө нөгөө нэг одоо ажлаа зохицуулаад төлөвлөгөө гаргаад хийчих юм бол нэмэлт бүр ингээд 100% орлого орж ирэх боломжтой байгаа. Би бол ажлынхаа хажуугаар хийж амжина гэж би бол бодох байгаа. Энэ л бассан нилээн чартал оо сэгэж штэ нилээн чарталга штэ юм зүгээр ажиг 100 даа яг гэтээ манай их хийдэ штэ чиний хараа тэр амралт зуны амралтаараа тэр нэг хөөсөн чихрээ зархаас өөр хөвгтэй яг хөөсөн чихрээ хайжууд одоо би нэр яг агент нь илүү дээр юм билээ гэж бодоод байгаа. Яста хөөсөн чих чинь бас тэгэд одоо эн чинь бас ингэн эхлээд одоо зүгээр нэг юм наагур нэг хоёр өрөө байр маяр те түрээс мүрээс гэж явж хагаад тэгээд нилээн томроод ирэхээрээ тэр зайсан луу нүхт мөхтрүү том том хаус маус руу орд юм билээ шүү чи бас зинтаагараа явд юм билээ. Гэлийг чин платин гэдэг нэртэй брокер Тий. Тэгээ одоо яг энэ бизнес чинь одоо нөгөө танил тал айгүй хэрэгтэй юм байна л да. Одоо ингээд яг тийм тэр газар одоо тийм офс одоо зарах гад байх гэдэг ч юм уу тий. Тэнгүүд энэ платин офс болохоор яг тийм танилын үр айгүй өргөнтэй гэж хэлээ давуу тал нь. Аа оо за. Эдгээрш ирүүл мөнгөний даатгалыг болно гэж байгаа юм. За эдний агент болчих юм бол шууд эчнээ сая төгрөгний юу аавна гээлээ. Зээлэнд хамрагдах боломжтой гэж байгаа. 100 хүртэлх сая төгрөний зээлэнд хамрагдах боломжтой. Оо за. Хөө тийм биш. 100 сая төгрөг хүртэлх цалингийн зээл авах боломжтой гэж үүшлээ. Вау. За та тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээллийн 77 77 20 93 83 77 77 гэсэн дугаараас аваарай. Тэгээд биер очиж уулзъя гэвэл Байнурт дүүргийн 26 дугаар хороо Сакура таврын 4 давхарт 404 406 407 тотд байд юм ба шүү. За ингээд нэвтрүүлгийн хамтран ярилцаар Агентны бизнесийн чанартай орчны бүрэлдэхүүнтэй Remax Platin Broker Office хамтран ажиллаж байна баярлалаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцж байгаа сэдв урилгыг зочин гэдэг сэдвээр ярилцж байгаа. За нөмө одоо ингээд чи мөгийд хоёр хөрмөө хийсэн хүмүүсийн туршлагатай ингээд одоо ингээд тооноос чинь илүү хүн хүрээд ирвэл тэгээд одоо нэрээ яад юм? Тооносоо илүү хүн хүрээд ирэх юм бол ингээд юм байлээ. Ирнэ гэж яагаад ирэхгүй хүмүүсээс ийм байлээ. Дүндээд юм болчтой юм байлээ. Тий. Тэгээд юнаас нь ч гэсэндээ бас нэг жоохон бэл нэмэлт хоол гаргаж өгдөг санагцсан. Гэхдээ надаа бэлэн бэжэд ирэх санагцсан шүү. За. А яана энэ хүнд ч одоо хоолгүй молгүй болчлаа гэх юм байна. Тий. Ирнэ яг харахгүй ирнэ гэж яагаад ирэхгүй гэж яагаад ирнэ гэсэн хүмүүс дүндээд юм болчтой юм шиг байлээ. Тий. Яг тийм л юм тохиолдсон да. Хөш нөгөө нэг хурмын нөгөө нэг юунууд фактнууд гэдэг юм биш үү? Нэг нөгөө электрон бараа өгдөг байх үед хоёр талыг нөгөө нэг баг уралдуулсан гэдэг нэг онгош юм яваад байдаг шүү дээ. Та хоёрын хурмын дээр тийм ямар нэг хөтлөгчөөс хамааралтай факт үүссэн нь одоо жишээлбэл ингээд ширээнийх нь номерыг солиход л тий одоо нөгөө 3 номер цуу хүмүүсийн нэрсийг өгсөн байгаа юм байл та. Тэг чи нөгөөдгөр 4 номерын доо солигдсон ч гэдэг юм уу тий. Тэнгүүд буруу зөрүү дуудагдаад нөгөө танилцуулга нь буруу явагдаж магадгүй ч гэдэг юм уу тий. Ямар янз бүрийн факт үүссэн нь үгүй ерөөсөө үүсээгүй тэр нөгөө нэг ирэхгүй гэж яагаад ирсэн хүмүүс шүү дээ тий тэр хүмүүс рүүгээ харж дуулдаг байхгүй тэр хүмүүс рүүгээ ерөөсөө харж битгий ярь заяа ирэн гэсэн хүмүүс рүүгээ хараад за асууд унгаар дуудуулдаг шүү дээ тэр хүмүүс тэр ирэн гэсэн хүмүүс рүүгээ битгий харж дуулдаг хүчи тэгээ дуудуулсан юм уу чи дуулж чадсан юм уу Дуудуул гээд нэг удаа дуулсан шүү. Ямар дуудуулсан тэгээд? Хоолоогоо бичүүлсэн юм уу? Шууд оргиороо дуулсан юм уу? Шууд оргиороо. Тэр үед айгүй бол бичлэг мишлэг байхгүй байсан бах уу? Байхгүй яа дээ. Байхгүй шүү. Энд чи дээр юм уу шүү. Дээр юм шүү дээ. Аймаа лавар чадахгүй. Мандалли тоглоно. Бас гэдэг юм хайх. Йоо. Яа анда нэг үе шүү дээ анда. Чи жоохон өксүүлсэн байлаа зурмаа хэлсэн. Токко насрын игнэ урилгахгүй зочин нь болж очичоод нөхөр нь болчихсон нэг үнийг таних л юм байна. Айгүй сайхан амьдэрдэ ш тэр хоёр. Би атаархаагүй гинэ. Бас гоё тохиолдол байна тийм ээ. Тийм байна тийм ээ. Юу нь гоё байдгийг. Гүй аха айгүй гоё басна. Урилгахгүй зочин болж баяр дээр нь очингуута нөхөр нь нөхөр нь олцсон.
гой хагас тий. Одоо ч гэвэл миний төрсөн өдөр дээр нэг залуу урилгахгүй ирчээд миний нөхөр олчлоо шүү дээ. Чи 20 дээр гисэн шүү дээ. Тэд 20-ийн хүнийг шалгаж аваа суудсан гэсэн үг. Үгүй ээ. Ямар ч хурим мөрөм гээгүү. Зүгээр л урилгахгүй зочин олж очичоод нөхөр нь олчихсныг хүний таних юм байна. Айгуу сайхан амьдрдэн шүү дээ тэр хоёр. Би атархаагүй гинэ. Эй, түрүү төгөл төр өчигдөр гэрлэгээ хөрм юу төрсөн өдөр дээр ирсэн бол. Ахаа. Өнөөдөр нөхөр гээ. Энийгээ наа чи 97 оны үг. Ятас бүгдээ 18 байтай юм бэ. Хүүс үзэр очив. Тэгэл нөхөр болсон. Хөөе, Пугачёв гарч ирнэ хоёр хэдэн насны зэрэгтэй чинь үү. Үгүй ээ. Гү яат юм бэ? Эй, надад чи айгуу гой. Төгөлтрөө чи ийм байгаа юм. Нисэл ирээл шууд огцоо нисэж ирээл 20-д төрсөн өдөр төр нэрэл. Тэгэл хэлэхгүй ч юм байна. А өнөөдөр гэрлээ штэ. Харихгүй болох нөхөр үлдэж. Төвхтөр өвчлөө. Миний төрсөн өдрөөр тэ танихгүй хүү орч ирээд. Тэр энэ номицэг хөөгөөд. Хөөд явахгүй гэсээр бол. Үлдээд. Үлдээг хайруул. Бүх драматик уулт. Уулны энэ үеч орон цаа 3 цаг л нисэн шүү дээ уулна. Уугийн тийш дээ. Гэхдээ тэгээд нисээд иргээд дахнаас хотор зайл юм шүү. Одоо хүмүүс ирчүүдэд хэлий. Ирэх жил гэрлээгийн төрсөн өдр дээр очиад төрсөн өдрөд нь очиход маргааш нь төхөрн шүү. Зүгээр. Тий, айгуу гоё санаа гарч ирсэн. Тэсэн чи ингэ цэгийн төрсөн өдр хизээ юм. Урилгахгүй очиг ин. За, санал асуулт дүн гарсан байна. Таныг найз чинь шал танихгүй хүний баярлуу дагуулж явах гэдэг л та яах вэ? Аадна. Намаг баярын эзэн өөрөөл өрээгүй бол очихгүй гэдэг дээр 195% буюу 37% заяа. Хамаагүйштэй яваал очихын гэдэг дээр 21% буюу 8%, тухайн үеийнхээ байдлаас болгон гэдэг дээр 73% буюу 28%, за очихгүй очихгүй ямар аргичхан байгаа штэ гэдэг дээр 69% буюу 27% байна. Заавал арих уух гэж очих юм болж байгаа юм тий. Баяр дээр угаасаа хаа хүмүүс ер нь бараг тийч л явчихж байгаа штэ. Хоол идэж уух гэж л очтын юм уу? Зөвхөн хоол идэж штэ. За за. За Улаанбаатар энэ үрээд 2024 оны 6 сарын 10-ны даваа гарагийн Яна нэвтрүүлэг радиогийн 3-р студиэс хөгжилтөө хөнгөн байцгаа сүрээтэйгээр шууд түрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар агентийн бизнесийн чанартай орчны бүрдэл үрээтэйгээр Remax-ийн Platin Broker Office, за мөн цэвэршилтийн үеиг Minosan-тай амар тайвнаар даван туулын Minosan хамтран ажиллана. Баярлалаа.